Гэж баг шиг. Сайн байцгаана уу? Йоо. Хамрууга микрофон хийчихлээ. За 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 хамаагүй. За сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээр би та бүхэндээ за байж. За энийг гоё. За за. Сайн байцгаана уу? Айцгаана уу? Өнөөдрийн бичлэгээр би та бүхэндээ ийм За сайн байцгаана уу? Айцгаана уу? За тэгэхээр ямар бичлэг хийх заа вэ гэхээр та нар гайхчих магадгүй ганцаараа сууж иж хоёр сандал тавьсан байгаа. Тэгэхээр мэдээж цочин байгаа гэсэн үг. Бүдрээ зочноо уртгая. Өрхөдөө нэ. Гэж юм юм салхаа. Донсол ирлүүд ирлээ би. За, Hi guys, Sakuna байна. Зина байна. Тэр жоохон гол болчих. Энэ голлуулахаар за бит хоёр өнөөдрийн бичлэгээ та бүхэндээ маш гоё бичлэг хүргэх байгаа. Ямар бичлэг вэ гэхээр Гайхалтай. болохоор яадаг чихэр юм бэ гэхээр биеийн бүрсэлт гэдэг чихэр байгаа. Яг ийм биеийн шиг гадаргуутай ийм чихрнүүд зөндөө байдаг шүү дээ. Энийг болохоор ийм челленж руу оруулаад одоо яг цэгэр өнгийн чихэр яг байлаа гэж бодоход зарим нь гоё амттай, зарим нь муухай амттай байх байгаа. Энэ дотор болохоор айгүй олон ширхтээ. Тэгээд бит хоёрын авсан төрөлт болохоор яг 6 төрөлтэй байсан. Тэгээд энэчнээс ингээд нийлүүлээд болохоор 12 ширхэг ингээд гоё муухай гэх ингээд хуваагдаад ингээд явцж байгаамаа гэсэн үг. Энэ бол маш гайхалтай. Disney-ийн гаргасан ийм одоо ийм хүүхлийн кино гэдэг шүү дээ. Би энэ ямар нэртэй кино мэдэхгүй байна. Ямар нэртэй? Inside Out. Inside Out хоёрын ийм хүүхэлдэйн киноны дөрүүдтэй байгаа. Энийг та бүхэн харж ирсэн байх. Яг дотор болохоор би бинээсээ өөрийнх нь тухай асуулт асуугаад хэрвээ хариулж чадахгүй бол идэнэ, хариулж чадах юм бол идэхгүй шууд дараагийн хүнээсээ асуугаад явъя гэж тохиролцсон байгаа. Ор нь болохоор кола шиг амт уу эсвэл ямар нэгэн материалын зүйл шиг амт уу гэсэн байсан. Шар нь болохоор оранжны амт уу эсвэл гашилсан чилитэй сүүний амт уу гэсэн. За ногоон За, алимны амт уу, бохир оймсны амт нь уу гэхээр шивэрний амт уу гэсэн үг. Дилийн амт уу зээлгний амт уу гэдэг юм. За. За энэ цагаан өнгөт нь болохоор савнгийн амт уу зармигны амт уу гэдэг юм. За тэгээд шар нь болохоор бананы амт уу тос бальзамын амт уу гэнэ. Энэ дээр болохоор тос буюу бальзамын амт гэсэн байсан. Тэрийг нь болохоор бит хоёр нүүрний тосны амт байхаа гэж бодсон чинь яг үннийг хэлэхэд машины маслны амт байсан. Мэдгүй би ингээд өмнө дандаа ингээд шууд хумсаараа ингээд ингэждэг байсан. Гэтэ одоо баг анх удаа ингээд цаасны утгаараа ангуулгаад байна. Вау. Вау. Ийм царайлаг ид байна. Энэ болохоор Disney-ийн гаргадаг ийм хүүхлийн кинотай хамтарсан ийм надад Poison Candy гэж орж ирээд байгаа юм шал санаа. За өдрөө онгойлгоцгоё. Надад чи онгойлгох уу? За, unboxing хийцгээе. Unboxing. Ямар Аа, дотроо ийм. За, задчих. За байж. Иш хийчихгүй бүр. Хий. Хийсэн дээр үстэй. Аа. Энэ ч одоо яаж ишээ? Кола ч амтагдаад ах шиг. А наадхаа Амтгтаад уу? Үнэртэй үү? над А, энийг гаргах хэрэгтэй юм байна. чихрэл юм шиг. Яа. Өө шууд аваад ичвэ санагчлаа бүр. Аа муухай нү. Гой өнөр үнэртэй байх юм. Чамд уу. Гой хэрнээ тийм. Гүзээлзгэн амар үнэртэй юм. Надад бол нэг тийм муухай өнөр мөртэй байна надад. За бит хоёр заяа. Дөрмөө танилцуулъя. Би танилцуулах уу? За тийм. За бит хоёр болохоор ийм асуулт бэлдсэн байгаа. Нэг нэгнээс нь асууна. Одоо жишээлбэл одоо миний дуртай өнгө юу вэ гэх ч юм уу ингээд тийм асуулт асуух байгаа. Тэгээд ерөнхийдөө бол заяа юу. Ингээд би биний өөртөөхөө тухай асуулт бэлдсэн гэсэн үг заяа юу. Хайлтууд аваад ялснаас нь эхлэх үү, ялагснаас нь эхлэе. Ялагснаас нь асууя. За зүгээр нэг нь эхлэе шууд. За, за чи янаас асуу. За. За, юу яасан байгаа? Бид хоёр бас хайрлууд аваад би өөрийнхөө тархинаас гаргаж бэлдсэн. Манай найз болохоор ChatGPT-гээс асуусан. Энэ илүү нэг тийм Хурц асуулт бэлдсэн байх гэнэ. За миний гол Тийм. энэ бол нэлээд амархан гэсэн үг. А миний хамгийн дургу өнгө. Чиний хамгийн дургу өнгө ногоо юм болов уу? За яг асуултаа шууд яг ингээл ногоон гэл хэл. Ногоо. Буруу байлаа. Би шар өнгөнд амар дургу. Чи шар өнгийн юм авч олон нийттэй гэж чи дээр яжсэн шүү дээ. Тэгтээ би шар өнгөнд амар дургу. Би чамд зөндөл хэлдэг. Хэлж л хэлсэн. За тий. Юу вэ? Ийм ийм А, газар. Борон гарч ирлээ. Ийм борон юм байна. Амт уу, шоколадны амт уу? За тэгэхээр олс юм уу шоколад? Олсны амт яа за юу юм? За гэтээ гайгүй юм байна. За. За за. За энэ хоёрыг сонголоо би. За нэг нь л авна шүү дээ. мэдж байгаа сте. Сонгох гэж сте юм хайсан. За за уушлаа да, уушлаа. За энийг сонголоо. За. Энийг сонголоо. Үгүй сонгосныхаа дараа үнэрлэн шүү дараа нь. Тийм хоёулын нэг үнэрлж үзэж байгаа дээ. Тэгээд одоо би авсан юм чад энэ алт. За. Дараа нь гэхдээ ер нь тэгээ шүү. Аваад сонгочоо тэгээ тэрний дараа үнэрлэн. Кола амстай байна. Но шоколадны амт биш, колоны амт байсан юм шүү. Энэ ChatGPT хаяад л юм. Энэ яг хулгын юм шиг санагдав. Юу амт гэж юм? Кола. Кола. За. За, ямар ч гоё амтын сонголоо. Үү, баяр хүргэе. За, Ууртай одоо чи нэг надаас үү? одоо чи надаас Ууртай одоо чи нэг үү? надаас асууж штэ. А би гайг байна. Миний хамгийн их айдаг зүйл юу вэ? Шавж. Яа зөв. За. За идэхгүй нэ. Би хизээ анх хөлд орж исэн бэ? За хариулна уу? 3 настай гэж ад байдаг. Үгүй найз. Чи ч одоо ямар ч хүүхдийн мэдлэг алга уу? Би хүүхдээ өсөж байгаа юм шүү дээ. Орно. Хүүхд. За яах За, вэ? ид. Ид гинэ. Эргүүл. За цагаан гараад За, цагаан. Цаа. А цагаан болохоор савангийн амт уу? А ашгүй ашгүй. Заримны амт уу? За. За. За би ганцыг шууд сонголоо. За үнэртий. Ямар үнэртэй надад. Савн юм шүү. За амсаа. Зүгээр ээ. Зарим гэнэ үү? Аа. Энэ хулиг юм. За баяр хүргэе. Хулиг биш байгаасаа гэж би бодож байна. За. Хоёр дахь асуулт. Би уурлахаараа ямар үйлдэл гаргадаг вэ? Хаздаг. Дин буруу байлаа. Хэлээ хаздаг Аа, тийм шүү дээ. Нэг юм шүү. Чи ямар муухай юм бэ? Нэг юм хазд юм аа. Би харин яг бодож байгаа. Тэгээд юу хаздаг Би лээ гэж бодож байгаа. Хилээ хаздаг. Тэгээд урлагаар ингээд ингээд хилээ хаздаг. Чи ямар муухай юм өдөр яриа эздэг. Гэхдээ харин би харин юу лээ? За, Алийг луцаа хаздаг лээ гэж бодож. Яа чам. Аа, Ямар бэж. Нөгөө цаад нэг өөрийнхөө асуултынхаа юг устгах. Яа, стресстэй. Юу вэ? Ногоон нь. Одоо ногоон юм шиг. За ногоон. За, Алим байж л та. Хүй байж л та. За, за. Чи бод ямар ярангуй юм бэ? Алимны амт уу бохир аимсны амт уу? Шивний амт уу? Бохир аимс шүү дээ. За. Үнэртэхгүй шүү. Эхлээд авчаад үнэртэй шүү. Чи хоёр. Энэ өнгө, энэ өнгө, энэ өнгө. За, энийг авлаа. За харуулаарай. За үнэртэй. Шивэр бол үнэртэн дээ. Алим юм шүү. За хамс хамс. Алим байна уу? Муухай нөө. Муухай нөө. Муухай нөө. Яагаад га? Амар муухай наа. Тийм үү? Амар болоо. Би л амар азтай юм шиг байна. Муухай нөө юуны амт тавьдагцэн? За яг гоё тайлбарлаарай. Юуны амт вэ? Шивэрний амт гэж. Нэг тийм Муухай юу? нэр чинь. Амнаас түнэр. Шивэрлээ. Шивэр арай өөр үнэртэй төгөд. Тэр биш ээ. Амар балианы тийм. Амар өмгийн өндөг шиг. Амар. Тэгээ нэг эндээ би өөрийнхөө юм хаа амтнуудыг хийгээд. Йой, тийм ээ. Цаашаа. Йоо, ямар шижиг юм бэ? За зөө тэгвэл хулигтай л хулигтуулаагүй юм байна хоёр. Мата шивэр үнэртгүй чамаас амар муухай нэг гадаа нэг гудамжинд яваад идэв нэг бөбөөстөр үнэрээд шүү дээ. Яг тэр үнэрч. Би уурлахаараа яадаг вэ? Чи уурлахаараа ингээд гараа ингээд амар өөрийгөө өвддөг. Ингээд өөрийгөө ингээд ингэдэг. Уржигдрах нь ярьсан бохгүй юу? Тийм. Бид хоёр бол ярьжсэн ахгүй да. Тэгээд би зүр аль юугаа хаддаг лээ гэж бодоод уруулаа гээл. Чи юм уу? Би чиний ярьсан юмыг маш агайлаа сонсдог. Чи харин миний ярьсан юмыг төч андардаг байж. За уучлаарай. За би. Намайг хамгийн их гуниглуулдаг зүйл. Аа, төвч тийм үү. Чамайг хамгийн гуниглуулдаг. Намайг өөдгүү зан гаргах үед. Үгүй. Хөө, ингэ болсон шүү дээ. Ганц л хариулт шүү дээ. Миний хамгийн их гуниглдаг. За. Өө хөөрхий. Утаа бол миний амд яддаг амтдаг. За. Нөө Аа за. Шоколадны амт уу? Кола хаа. Тэгээд олсны амт. За уцаач. За. Тэгээд одоо электэн хийсэн. За би энийг. Чи айдаг л. Яа энэ яг нөгөө баялаар олсны амт юм. Олсны амт чи яхав тий зүгээр тий. Тэр нийтээ ямар. Хазмааргүй. За за зүгээр. Наас нь цэгэр өнгөтэй биш. Кола нөө. Үгүй муухай амт нөө. Эсвэл гоё амт нөө. Кола нөө. Муухай амт нөө. Юуны амт вэ? Олсон нөө. Ямар юу амт гэсэн? Чи ямар азгүй вэ? Яа тэнийг нэг. Га. Га хэрнээ зөө. Мм. Муухай амт ямар тач. Аа. Аа идээд байгаа юм санагдаад байна. Аа, яг оошлоо. Наа чи худлаа. Олсны амт биш, ооны амт уу байсан юм шүү. Аа гоё л доо. Одоо оо байна тийм. За за. Хөөе. Тэр яг гоё амт бол. Уг нь Муухай амт биш. цэнхэр нь оо байх цаас өнгө нь хамаагүй л дээ. Миний хамгийн дургу хүн. Нэг нь хэлнэ шүү дээ. Би угаасаа одоо бол яг нэг нь л болсон. Тэгээд хэлэх гэж байгаа тэр хоёр хүний чинь нэг нь болсон. Болгосон уу? За. Сайн бодож шээ. Тэр чи хэлэх юм уу? Оо. Хи. А идэж шүү. Илээ эвгүй шүү дээ. Тэр ёо. Ээдээ би чилийн амт идэж үзмээр байна. Яг голоор нь чили. Оо үгүй шүү. Аа. Энэ нэг чили биш. Улбар шарай. Улбар шарай хардаа. Аа. Улбар шарай. Чинь. Энэ нөгөө нэг anxiety байна. Инглиш чинь. Anxiety. А кофений амт уу, хуучирсан сүүний амт уу? Гашилсан сүү юу эсвэл кофений амт? Кофенд би амар дуртай. За улбар шар найл энэ юм байна тий. А энэ юм тий. За би чиний заасныг авахгүй чи амар араад түүгээ. За энийг хэлээ. Тэ чар үнэ таа. Энэ яг л нэг л үнэн. Яг нэг л үнэн үнэртэй байх юм. За. Кофе нам биш байна. Гэтэ гоё юм тань. Юу наа гашсан суу юм шүү. Гоё юм тань. Аа наа за оромжны амт. Өөдөөшлөөсөн. Лимон юу юм шүү? Дүржний амт юм шүү. Аа. Аим гоё юм. Аа. Наа чи манай айл идэв шүү. Манай гэрийн зорчны өрөө идэв шүү. Аа ямар идэв юм бэ? Миний сул тал. Тэ сул тал. Аймха. Тоне мөтэй. Яг үнэ. Аль Тоне мөт биш. Аль аймха аймха. За яг зөв. Асуулт асуух асуулт боллоо. Би ямар хичээлдээ илүү сайн бэ? Гэж өөрөө бодох. Чиний дуртай хичээл чинь биш, чиний хамгийн сайн хичээл үү? Тэг миний хамгийн сайн хийдэг хичээл гэсэн үг. Монгол хэл. Юу юм? Уран зохиол. Битгий худлаа яриад. Ой, би жижигсэн болох гээд уран зохиолд амар сайжраад, би одоо уран зохиол мохол амар сайн хийдэг. Би нугасаа л Тэгээ сайн идэх чи ямар бат юм? чамдаа амсуудаг байхдаа л уран зохиолоо сайн байсан шүү дээ. За, жиг шиг. Чи монгол хэл дээр амар сайн хариулаад ингээд амар итгэвтэй байдаг шүү дээ. За, ер нь бол монгол хэл мөн. Гэтэ уран зохиол гэсэн байсан. За, тэгээд би буруу таачих юм уу? За, би сая бол уран зохиол гэж бодсон. Гэтэ монгол хэл мөн л дөө. За, за, тооцъё. Монгол хэл гэж тооцъё. Yes. Тэгээ Миний хамгийн их хэлдэг үг. Өөр үг, өөр үг, өөр үг, өөр үг, өөр үг. Өөр үг гинэ. Чиний дандаа хэлдэг үг чи юу лээ? Хөөе дүү. Үгүй шүү дээ. Чи дандаа л хөөе гэж хэлдэг. Чимээгүй байгаач. Оо, наадах чинь чи надтай байхдаа чимээгүй байгаа ч гэдэг юм уу бас? Хүү зү. Миний байнга хэлдэг үг. Анги би анги дээр 24 цагийн 8 цагт нь шүү дээ. Тэгэл чимээгүй байгаач, чимээгүй байгаач, чимээгүй байгаач, чимээгүй байгаач, чимээгүй чимээгүй байгаач байхгүй. Миний хувьд бол Миний хувьд өө хөөе гэдэг үг. Хөөе гэдэг хүн үгийг чинь хүн болгон хэлдэг шүү дээ, за. Тэгэхээр төгөөм зүгээр хаа. Аа. Ахиад уу, за, ахиад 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 яцгаа. Амсаагүй амсалтай. Аа, улаан байна. Улаан уу? За, тийм байна. За, улбар шар шүү дээ. Аа, улбар шар. За. За. Улбар шар чинь. Гачилсан сүүний амт уу эсвэл оранжны амт уу? За. Яг та. А, тийш дээ, би ямар тэнэг юм бэ? За, би хоёр талаа. Гоё нэг нэг байгаа учраас. Миний явлаа. За, харуулаарай. За да. За, өнөртий. Яг л нэг л жирийн үнэр байна. Гоё нэ. Oh my god. Man that. Ногоон. Халуун ногоо? Гачилсан сүү амтагч чинь. За. Халуун ногоос амтагтаад байна. Аа. Chinese нэ. Ямар хичээлдээ дургу вэ? Чиний хамгийн дургүй хичээл бол математик. Юу я? Түүх юм уу? 91 бол нэг юм уу? Нэг юм биш. Физик. Отиш. Аа. За, angry. Халуун ногоо юу эсвэл гүзээлзгэнэ үү За. байна? Окей. За, за, энийг Нэг л жирийн үнэр. Нэг л яг нэг технээс яг нэг л үнэр юм, дотор нь л маханттай байгаа. Юу вэ? Юу нямтан? Энэ юу вэ? Перц юм уу? Паприка юм уу? Нэр аим үнэртэж штэ. Аим байдар байгаа. Тийм амт. Энэ перц. Биш, паприка. Чамс бүр яг нэг тийм чипс нүрч штэ. Аппаратнаас ам. Одоо аппаратнаас найрлахгүй штэ. Наад чи шүтээ угаахгүй. Аяа. Энэ чили чили биш, паприканы амтлаг, чипсний амтлагч. Гэтэ бүр ингээд чихэр идэж байгаа жоохон чихэрлэг мөрлөө. Мэдгүй юм. Пэ перц амс. Бэл уралж аваад тэгээд би араа нэг ч гоё юмтай байдаг юм шүү дээ. Одоо нэг гоё юмтай гарч ирээд. За, би ямар үед хамгийн их уйлдаг вэ? Аа. Аа, тэгээд жоохон ингээд юм л да. Ямар нэг юм дассан газар дассан юмнаасаа явхдаа амар их уйлдаг. Тэрнээс ширээс би бараг уйлдаг. Би океан дээр, океанд байхдаа бүр амар уйлсан. Тэгээд 6 дахь амар. Аа, Амтсан штэ. Нөр нэг хар байна. Одоо амсаагүй ногоон л. За ногоон гэж үзчихв. Аха. Ногоон. Ногоон чи юу лээ? Ногоон алюминий амт уу эсвэл Идсэн биш үү би? Аа. Шивэрний амт. Надад идэв шар л байгаа юм. Шар цагаан хоёр л байгаа юм. За. За цэнхэр. За одоо шууд таарсны нийт. Цагаан юм байна шүү. За цагаан. Аа. За цагаан нэг. Цагаан чинь болохоор Аа, савнгийн амт уу, заримгийн амт уу? За, заримгийн өстой гоё байсан. Тараа. Идья. Савнч гайгүй л дээ би савнд олоож байсан. Оо заримэг нөө. Савн байна. Сав амт чинь нөө. Мм, заримг л биш. Аль энэ үлээ. Оо. Хөө энэ яг нөгөө нэг а нөгөө нэг ингэ сав. Сар бүжинд явсан бэ. Би бүжигнээсээ гарцсан. Сар. Гого 8 сар. Чи 11 сараас явсан. 11 сар. Тэгээд чи 6 сард гарсан. 7 сар хавцаа гарсан байхгүй. А тийм үү? Чи 6 сард нөгөө нэг Гарах гад ууфс явах гад Тийм. Бэлдээ тэгээд яг 7 сар хавцаа гарсан. Тэгээ тооцох юм Тэгэхээр шүү. яг яг 8 сар. Гөө би бүр яг 8 сар гэж явж ирсэн. Эд 8 сар. Солиор би чам хэлээд байгаа. Чи ууфс явах гад тэгээ 6 сард гарсан гэж чам хэлээд байгаа шүү дээ. 6 сард 7 сар гарсан юм чинь дээ 7 сард шүү дээ. Ямар За хараа. За за ногоон нэг чи. За ногоон нийтчих. Оо үгүй. Солиор нэ. Энэ агаас даа. Аль улбар шар юм Чи уу? хараач. Юм багаас дээ. Юу гэж ногоон шивэр идчихдээ. Үгүй. Тэгээд нэг чи идсэн юм уу? Идээгүй. Үгүй идсэн шүү дээ чи энийг идчихэв. Тэгээд ямар хамаа тийм. идээгүй юм чи ногооныгоо идээ. Үгүй. Таарсны нийдэн чи ч сая таарсны нийдээ иддээ. Үгүй би Тэгээ чи өөрөө би за би идэж үзээгүй байсан болохоор би таарсны шууд идсэн байхгүй да. би чугам нийшээ Чи таарсан. намайг идэж үзсэн идэж үзээгүй хүн. Одоо энийг ногоон идээ. Үгүй би энэ шарын Чараа чараа. тэгин Наа тэгин. чи юу байж юу юу юуны амт гэдэг вэ? Шүрч. А гашилсан сүү нэг нь гашилсан сүү нөгөөдг нь. За би ногоон нийтчихв. За. Ногоо алим уу шиврүү. Яа! За. За идэд. Амжилт бро. Үнэртэй. Үнэртэй ба. Оо! Үнэртэй. Орж. Амар хэцүү юм. Тэр нь ганц шивэр. Миний хамгийн дуртай улирал 100 үгүй. Өвөл. Өвөл за яагаад вэ гэхээр миний ас маш цагаан бас дээрээс нь хичээлд яваад маш гоё байдаг. Тэгээ чи надтай уцаар ярьж байхдаа ингээд зуны үлрэлттэй гоё маяг ярьж л байсан. Гэтэ би өвөл дуртай гэж хэлсэн шүү дээ. Гоо шигнэхгүй худалгүй. Тийм үү гэсэн дөнгөж амар шар шар төрлөө. хамаагүй шууд гаж ирсэн юм. Гаж ирсэн л ид. Асуултаа тусал гаж ирсэн юм дээ. За чили. Чили би чили гэдэг байгаа ш нэрээ. Холилцыг нээж үтсэн шүү дээ. Халуун халуун ногоо юу гэж. За өөрөө сонгох. Халуун ногоо юу үзээлсэн үү? Улаан шүү. Одоо би гоё гэднээр байгаа. Тийм учраас би чамайг иднэ. Энэ яг гоё амттай байгаас байхаа. Үнэртэй. Үнэн ч угаасаа нэг хэвлгүй тий. Нэг нэг Яг л адилхан л үнэ гэдэг. Үнэртэй дээ. Чи нам Яг үнэр чи яг чил яг миний идсэн үнэр чи. Ад жаргалтай болгодог зүйл. Хэлж болох. Чиний краш I know. юу юм? Хоол. За зүгээр тий. За, ид ид. Шууд гаж ясны л шумбна. За энэ улам шар. улбар шар байна. А, Идчих оранж уу? Энэ бол чанс билег орчуулсан бол кофе юу эсвэл олс уу? Солио нас. Юу лээ? Олс чи хаарс тий. Хуучирсан сүний амт уу? За. Байж таа. Гэтэ энэ удаа яаж бодохоор ингэж боддог. За. Нэг бол юм зүрж эсвэл нэг гашилсан сүг нэг бол муухай амтлаа. Одоо ятаарай. Oh my god. Ямар муухай. За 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 за. Минь задгүй. Нэт сонгоод өгье. За. Задад суурлаа. За. Би ямар үед дотроо уйлдаг вэ? Бүр ингээ газагшаа гаргаж чадахгүй бүр дотроо уйлдаг вэ? Ямар үед? Бүр ингээ амар эвгүй бол. Мэддэг үе. Чиний буруу биш хахад хүмүүс чиний одоо нөгөө нэг ингээ хоёул амж явж штэ. Тэгээ миний буруу хахад ингээ чи хоморгондоо гигэн ан хоёр гэдээ өртөхөд. Үгүй. Тэ нэг юм юм өнөөдөр яриад суудсан. Ингэдэг заяа. Ингээд би ингээд зүгээр ингээд хичээлээ хийгээд сумаар байхад багш нар ангийнхныгаа хараач гээд ангийнхныгаа харангуут тэгээд хичээлээ хийсэнгүү гэж хуралдаг. Тэр үед би яг уйлсан. Юу вэ? Ногоо. Ногоо хараад. За. Одоо шарыг идчихмээр байгаа шүү. За. Шарыг идчихэл та. Анаалгайд. Олсойд. За, сонгоорой. Эсвэл одоогоор бит хоёр шарыг нэг ч удаа бүр нэг ч удаа амт үзег байгаа тий. Чамд өөр амсаг амтах юм. Надад шар л байгаа. Тэгээд ер нь зөндөө муухайг л амт үзег. Та. А би андаа чи сонгоод өгч. Үгүй энийг андаа сонгоод өгчих юм. Энийг сонгоод өгчлөө. Нөгөө нэрлээ. Бурхан минь. Яа. Одоо баярлаа. Нэр сонгоод өгсөн юм. Тэгээ би түрүү сонгосон л да дараа нь. Гэтэ би тэгээд чамайг аав гэж өгөөгүйсэн бол яана. За за. Өөрөө яадаг вэ? Чи өсгөөрөө бүр амар ууралдаг. Амар ууралдаг. Зөв. За зөв. Одоо л нэг асуулт хэлсэн. Миний дургу багш. Хүй. Дөрслөг бүрлэгийн нөгөө нэг шилжиж явцдаг багш. Аа тийм тийм. Тэр зүгээр нэг амар дургүйдэж биш зүгээр. Миний хамгийн дургүй хоол. Чиний хамгийн дургүй хоолыг би яаж мэддээ? Өгтөө бол. Үгүй. За. За зөв. Одоо чиний хамгийн сүүлийн асуулт үстэй. Миний манай бүжгийн хамгийн сайн найз. Миний хувьд хамгийн сайн найз. Манай бүжгийн хамгийн сайн найз. Лаач нөгөө долоолаа ингэж найзлаа тийм ээ? Тийм. Тэр нас хамгийн сайн найз. Тэр нас хамгийн сайн найз нь уу? Энэ хүч. Зөв. Аа за. Гэтэ бас гайгүй. Адилхан тайптай гэх юм уу? Маа нөгөө ч бүр амар мэдрэл. Энэ хүч үзчихвэл би мэдчих байгаа шүү чамайг. Гашилсан сүү юу? За. Өнөөдөр үстэй. Нөгөө байдаг л үнэр шүү дээ. Одоо нэг өндөрлүүдээс шаардлага тал. Please help me. Ай. Би гоё гэдэг шүү. За энийг. Юу вэ? Юу вэ? Сүү сүү сүү. Халуун ногоо шиг нэ сүү агаад. Аа хүл. Ямаас нэг халуун ногоо шиг. Чи яада? За. Та-та. Та-та. Тэр банан эсвэл нөгөө хоцтой. Тэгээд А өнөр нь адилхан байна уу? Өөр нь өнөр нь адилхан байна. За. За нөгөө талаараа. За за. Байна уу? Гэрээ нэгэнд. Гэрээ нэгэнд. Одоо явлаа бичлэг. Бичлэг хийж юу бичлэг хийж залгая. За. За би энийг идлээ. Муухай муухай юм шиг байна. Муухай юм шиг байна за. А муухай гати. Муухай гати. Хон зөв. Дууссан зөв. За. За. За тэгэхээр бид хоёр болохоор за баг ийм тэнцүү. Ану маань илүү их маш муухай амттай зүйл идсэн. Би нэг 3 шиг муухай амттай зүйл идлээ. За тэгээд ямар ч тааш маш гоё бичлэг болсон байх гэж найдлаа. Тэгээд Тэгээд like болон нөө subscribe-а дараад өгөөрэй. Зөв хэлсэн үү? Зөв. За. За. Тэгээд бид хоёрын бичлэгийг ингээд тухлан сүүж таалан сойрхсон та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд дараа дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Байж арай. Одоо заяа энэ үлдснийхаа манай гэрийнхэн дамсгалаа. За тэгээ Random ор. тэрийг сүүлд оруулах юм. Бичлэгийг оруулах юм уу? Ядар ядар. За. Тэгвэл баяртай. За баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя.